Дурсамж уулзалтын урилга. Сайн байцгаана уу, миний ангийн андуудаа. Төрөлх сургуулиа төгсөөд 40 жил өнгөрсөн гэхээр итгэмээргүй ч сэтгэлд минь бидний инээд дурсамж яг л өчигдрийнх шиг тодхон байна. Хамтдаа инээж гүйж явсан тэр томоогүй өдрүүдээ дахин нэг удаа сэргээж бие биенээ санасан сэтгэлээ тайлах цаг иржээ. 1978-аас 1986 онд Хөвсгөл аймгийн Мөргөн хотын 8 жилийн 1-р сургуулийг суралцаж төгссөн 8-ын А ангийн эрхэм найзууд та бүхнийгээ 40 жилийн ойн дурсамж уулзалтандаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Завгүй гэж бодолгүй, заавал ирээрэй, найз минь. Ажилтай байлаа ч амжаад хүрээд ирээрэй. Надгүйгээр болно доо гэж бүү бодоорой. Чамгүйгээр энэ уулзалт дутуу шүү. Чамайг сонсох гэж, чамаар бахархах гэж, зүгээр л чамайг харах гэж найзууд чинь догдлон хүлээж байна. Магадгүй чамайг нууцхан хүлээсэн нэгэн ч байгаа байх шүү. Тиймээс эргэлзэлгүй, торолгүй хуучны зангаараа инээмсэглээд гүйгээд ирээрэй, анд минь. Ажил байвал хойш тавиарай болно. Алсад байвал унаа захиарай, арга бодъё. Хэцүү байвал хэл өгөөрэй, гарц олъё, хэнэггүйтэж харин болохгүй шүү, анд минь. Анд найзуудаа 2026 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн 10 цагаас Чингүн жавын талбайд уулзцгаая. Чамайгаа хүлээж байна. Ангийн андууд чинь.